За Монголын медиа корпорац 4-р сарын 1-ээс 5-р сарын 1-ний өдрүүдэд медиа экспо-ыг эхлүүлэх гэж байгаа үзэгч та бүхэндээ энэ талаарх дэлгэрэнгүй мэдээлэлээ одоо хүргье. Манай улсын хүн амын дийлэнхийг сурч боловсрох насны хүүхэд залуус эзэлдэг өвөрмөц насны бүтэцтэй. За тиймээс боловсролын салбарт төрөөс баримтлах бодлого маш тодорхой байх цагийн шаардлагатай бид нүүр тулгараад байгаа юм. За сургуультай элснийхээ дараа суралцагчдын 60% нь мэрэгчлээс өлдөг. Хөдөлмөрийн зах зээлд эрэлтгүй мэрэгчээ сонгохдаг зэрэг олон шалтгаанаас үүдэн өнөөдөр төгсөгчдийн хөдөлмөр эрхлэлт 62%-тай байгаа болохыг графо дээрээс харж байна. За тэгэхээр эрэгтэйчүүдийн нийт ажил хөдөлмөр эрхэлж байгаа төгсөгчдийн эрэгтэйчүүдийн 69% нь ажил хөдөлмөр эрхэлж байгаа л за эмэгтэйчүүдийн 57% нь ажил хөдөлмөр эрхэлж байгаа юм. За тэгэхээр үлдсэн 38% нь одоо дээд боловсролтой боловч ажилгүйчүүдийн игнэнд шилжсэн гэсэн үг юм а. 4-5 жил их сургуулийн ширээний ард суралцах хугацаагаа үр бүтээлтэй өнгөрүүлж за төгсөөд ажлын байранд шууд зуушлахын тулд юу хийх хэрэгтэй вэ гэдэг асуудалд бид анхаарлаа хандуулах цаг болоод байна. За тэгвэл ихний ээлжинд бизнесийн удирдлага зэрэг одоо төгсөөд юу хийх нь тодорхойгүй мэрэгжлийн чиглэлийг тодорхой олгож мэрэгжлийн индексийг гаргах шаардлагатай байна. За мөн ерөнхий боловсролын сургууль төгсөгчдөд одоо сургуультай элсэж 4-5 жил суралцаад төгснөөхөө дараа зах зээлд ямар мэрэгжил эргэлттэй байх талаар ойлголт мэдээллийг өгөх за нэг чиглэлийн дэд боловсролын сургалтын байгууллагуудыг нэгтгэх за сургалтын байгууллага нь одоо судалгааны байгууллагад шилжих буюу энэ асуудалд анхаардаг байх юм тогтолцоо бүрдүүлэх шаардлага тулгараад байгаа юм а. 18 оны одоо ингээд үндсэндээ хэрэгжилт маань эхлээд явцсан. А бид ихний үрдүнг ирэх хичээлийн жил эхлэхэд бид нар аль сургуулиуд нэгдсэн байх уу, аль сургуулиуд дээр аттестатчил хийх вэ, сургалтын хөтөлбөр дээр нь одоо мониторинг хийх энэ бүх ажлууд бол одоо ингээд үндсэндээ ажлын төлөвлөгөөнд ороод 18 ондоо багтаагдаад хийгдээд явна. Тийм учраас бид нар нэлээд одоо томоохон үр дүнг 9-р сарын 1-ний хичээлийн жил эхлэхэд олон нийтэд яг одоо хэрэглэгчтэй дамжуулна. За өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд дээд боловсролын 95 сургалтын байгууллагад 157 мянган суралцагч суралцаж байна. За гэтэл эсэргээрээ мэрэгжлийн боловсролын сургалтын байгууллагад их дээд суралцагчдаас харьцангуй бага буюу 36 мянган суралцагч суралцаж байгаа юм а. За хүн бүр дээд боловсрол эзэмших гэдэг энэ тогтолцоог дараах байдлаар өөрчилж болох нэ. Өөрөө тэр одоо дээд боловсролын босхийг хангаж байна уугүй юу гэдгээс үл шалтгаалаад дээд сургуулийн төлбөрийг төлчих юм бол тэр сургуульд элсэж орж байгаа ийм маш буруу жишээ тогтсон байгаа маа. Тийм учраас одоо дээд сургуульд элсэгчдийн босго оноог өндөрсгөх тал дээр бид нар шийдвэр гаргаж ийж дээд боловсролын чанарын тухай асуудал бас энэний цаана хүндэгдэнэ. Тийм учраас өнөөдрийн үеийн 350 оноо авсан хүн ер нь дээд сургуульд элсэх ёстой юу? А эсвэл энэ хүн мэрэгжлийн сургалтанд хамрагдах ёстой юу гэдэг ийм юмыг бас өнөөдөр ям маань сүүлийн хэдэн жил орхисон байна. За дээд боловсролын 95 сургалтын байгууллагыг өмчлөлийн хэлбэрээр нь харуул 17 төрийн өмчийх, за дийлэнх нь буюу 74 нь төрийн бос өмчийх, за 4 сургууль нь гадаадын салбар сургууль байна. За эдгээрийг үргэлжлүүлээд сургуулиудыг англиар нь авч үзэх юм бол их дээд сургууль дийлэнхийг нь эзэлж байгаа юм. 60% дээд сургууль агаал, 33% нь их сургууль, за 3% нь коллеж, 4% нь гадаадын салбар сургууль байгаа юм. За төрийн бос өмчийн сургууль дийлэнхийг эзэлж байгаа боловч за эсэргээрээ суралцагчдаараа суралцагчдын тэн хагасаас илүү нь төрийн өмчийн сургууль суралцаж байгаа гэсэн статистик үзүүлэлт байна. За тухайлх юм бол төрийн өмчийн сургуульд нийт суралцагчдын 58%, за төрийн бос өмчийн сургуульд 41% нь суралцаж байгаа юм а. За боловсрол медиа экспогийн хүрээнд энэ удаад та бүхэнд дээд боловсролын сургалтын байгууллагын талаарх мэдээллийг хүргэлээ.